Хавьттай танилцсан түүхээсээ хуваалцъя. Би ууланд алхаж hiking гэж байнга л сонирхолтой зүйлс дээр өөрийгөө сорих дуртай. Тэр болгонд өөрийгөө мэдэрч төвлөрөхөд чихэвч их чухал үүрэгтэй. Миний өмнө хэрэглэсэн чихэвчнүүд цэнгээ муу барьдаг, холболт нь амархан салдаг, дуугарал нь хүсэж байснаас өөргөөд таалагдахгүй болж эхэлдэг. Харин Хавит брендийн чихэвчийг харсан даруйдаа гоёмсог дизайнд нь татагдаж авах хүсэл төрж худалдан авсан. Хавит брендийн Space S1 чихэвчийг хэрэглэж эхэлснээс өмнө нь мэдрэгдэж исэн тухгүй зүйлүүд алга болсон. Хасах 25 градусд ямар ч гацалт, царцалт байхгүй байсан. Сонирхуулахад энэ чихэвч нь эргэн тойрны чанга чимээнээс ANC дуу тусгаарлагчаар орчноос бүрэн тусгаарлаж чаддаг. Нэг цэнэглэлтээр 100 цаг хүртэл тасралтгүй ажиллах боломжтой. Би худалдан авсан цагаас хойш цэнэглэж үзээгүй л юм. Хоёр төхөөрөмжийн хооронд ямар ч асуудалгүй шилжих боломжтой. Ингэснээр компьютер ноутбукээсээ шууд салгаж утсаар ярих боломжтой гэсэн үг. Мөн зөөлөн арьсан пресс нь өдөржин зүүсэн ч таны чихийг үтэхгүй тухтай мэдрэмжийг мэдрүүлэх болно. Өөрийн орон зайгаа дутал мэдрэхийг хүссэн хэн бүхний сонголт Хавит чихэвч.